Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр бид Defacto мэтгэлцээн ээлж мэтгэлцээнээ хийж байна. Их чухал асуудлаар Монгол Улс ШХАБ-ын хамтын ажиллагааны байгууллагад элсэх нь зөв үгүй юу? Хэд хоногийн өмнө 6 сарын 10-нд Монгол Улсын ерөнхийлөгч Хатмаагийн Баттулга манай урд хөршийн Чиндаа хотод энэ байгууллагын өргөтгсөн хуралдаан дээр үг хэлэхдээ Монгол Улс энэ ШХАБ-т шат ахиулан оролцох боломжийг наривчлан судалж байгаа бөгөөд зохих хилцүүлгийг улс төр нийгмийн хүрээнд эхлүүлээд байна гэсэн мэдгдэл хийсэн. За энэ бол тэр хилцүүлгүүдийн нэг гэж бид ойлгож байгаа. Бид орон даяар үндэсний телевизээр шууд явж байна. Мөн фэйсбүүкээр шууд явж байгаа. Twitter дээр бид санал авж байгаа. Jargal, доогуур зураас Defacto. Одоо зарим ихний үр дүн гарцсан байгаа би та бүхэн танилцуулна. За ингээд мэтгэлцээнийхэн дүрмийн дагуу миний баруун гар талд элсхийг дэмжиж оролцож байгаа хүн бол Д.Уламбаяр. Товч танилцуулъя. 82 онд Баярхүүгийн их сургууль нийгмийн ухааны факультет олон улсын харилцааны түүх. Дараа нь 82-85 онд ХУИС-ийн нийгмийн ухааны факультет олон улсын харилцааны түүх бакалавр. 90-94 Солонгосын Тангукийн их сургууль олон улсын эдийн засгийн сургуулийн мастер. 96-98 Солонгосын Сөүлийн үндэсний их сургуулийн олон улсын харилцаа дипломатын сургуулийн докторийн сургалт улс төрийн шинжлэх ухааны доктор. Ажилласан байдал 85-2005 ХУИС-ийн олон улсын харилцааны дээд сургуулийн олон улсын харилцааны тэнхимийн багш, ахлах багш. 2007-18 олон улсын харилцааны тэнхимд ахлах багш, олон улс судлалын сургууль судалгааны төвийн захирал, олон улсын харилцаа нийгэм судлалын сургуулийн захирал, боловсролын зэрэг, улс төрийн шинжлэх ухааны доктор, PhD, шинжлэх ухааны академийн олон улс судлалын профессор. За миний зүүн гар талд Няцаагч талаас ноён Дашторжийн Баярхүү төгссөн сургууль 74-79 ХУИС-ийн хятад судлаач 90-93 Оросын холбоот улсын гадаад харилцааны яамны дипломатын академи дипломатч. Ажилласан байдал 84-90 Монцаймэ редактор ахлах редактор 93-98 ХУИС ахлах багш тэнхимийн орлогч эрхлэгч олон улсын харилцааны сургууль дээр нь 96-98 гадаад харилцааны яамд нэгдсэн бодлогын газрын дэд захирал 98-2001 он Нью Делид Хэлчин сайдын яамд зөвлөх 2001-2005 ХУИС-ийн дэд профессор 2003-2008 гадаад харилцааны яам бодлого төлөвлөлт хариуцсан зөвлөх 8-12 Арабын бүгд найрамдах Египт улс суугаа элчин сайд 15-16 гадаад харилцааны яамд бодлого төлөвлөлт зохицуулалтын газрын дэд захирал боловсролын зэрэг шинжлэх ухааны академийн олон улсын харилцааны судлаач профессор залтав. За ийм хоёр эрхэм өнөөдөр манай энэ чухал асуудлаар мэтгэлцээ ирсэн талархаж байна. Их баярлалаа. Бид орон даяар шууд энийг явж ингэж түрүү хэлсэн. За ингээд манай мэтгэлцээ өөрийн журамтай. Эхлээд та хоёр нэг нэгээрээ ярина. Бие бинийгээ сонсоод бие биендээ харилцан асуулт тавьж болно. Ялангуяа бие биенийхэн хэлсэн аргументыг контр өөр аргумент гаргаж тийм ээ өөрийн үзэл бодлоо илэрхийлэх боломжийг та бүхэнд өгнө. За ингээд би хэлэлцүүлгээ эхлүүлье. Та хоёр 5 минут байгаа. Дэмжигч талын нээлтийн үгийг ингээд 5 минутанд та багтаагаад яагаад Монгол Улс ШХАБ элсэх ёстой юм бэ гэдгийг хэлнэ. За энэ үдшийн амар аймглан Монголын үндэсний олон нийтийн телевиз үзэж байгаа нийт үзэгчтэй за энэ туурын цугларсан та бүхэнд энэ оройн үдшийн мэндийг хүргэе. За тэгэхээр яг харахгүй өнөөдөр бол Монгол даяар бас ШХАБ-т ажиллагааны байгууллагад элсэх нь зөв үгүй юу гэдэг асуудлаар өргөн хэлэлцүүлэг бол өрнөж байна. Энэ бол бас л Монгол улсын үндэсний эрх ашигтай холбоотой яг харахгүй зөв зүйтэй
Энэ бол одоо зүйсний асуудал юм аа гэж ингэж ойлгож байна. За тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагад яагаад элсэх нь чиглэлээр одоо ажиллах нь зөв юм бэ гэдэг. Энэ үндслэл бол үндсэндээ Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол 2001 онд үнд суурь тавигдсан. За энэс хойш бол үндсэндээ 17 жил болсон байна. За энэ 17 жилийн хугацаанд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол маш их өөрчлөлт гарлаа. За энэ нэгдүгээрт бол өөрийнх нь үзэл баримталд бол өөрчлөлт гарсан. За хоёрдугаарт бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүнчлэл дээр мөн өөрчлөлтүүд гарлаа. За энэ бүх үйл явцыг ингээд хараад үзэхлээр бол юуны өмнө бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага 2014 оны Душанбед болсон дээд хэмжээний уулзалтаар бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол ер нь бол цэрэг улс төрийн эвсэл болон хөгжихгүй гэдгээ бол дээд хэмжээний уулзалтын мэдээлэлд бол тэмдэглэсэн байж байгаа. Ингээд Душанбедийн уулзалтаас бол ер нь бол ойрын 10 жилийн хөгжлийн стратеги боловсруулах юм шийдвэр гарсан. За ингээд 2015 оны Уфад болсон дээд хэмжээний уулзалтаас бол 10 жилийн хөгжлийн стратегийн баримтчгийг бол баталж гаргасан. Энэ бол 2015 он. За энэхүү баримтчгийн бол энэ зорилт гэсэн хэсэгт бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол бүс нутгийн хамтын ажиллагааг дэмжин хөгжүүлэх, улс орнуудын хоорондын гишүүн орнуудын хооронд итгэлцлийг бэхжүүлэх, хөгжил цэцэрлэгт бол тус түгэм үзүүлнэ. Энэ үднээсээ бол энэ байгууллага бол цэргийн эвсэл болж хөгжихгүй. За мөн одоо эдийн засгийн интересс болж хөгжихгүй гэдгээ бол аль бие усаар бол зарласан. За энэний дараа бол ер нь 15 онд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад бол ажиглагч гишүүн байсан бүгд найрамдах энтэг улс за Пакистан улс хоёр бол өөрөөр хэлбэл өргөдлөө өгсөн. Ингээд өнгөрсөн онд бол одоо дэлхийн 2 дахь том эдийн засгт одоо хүн амтай энтэг улс Пакистан хоёр бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад бол маш хүч төрөн гэж одоо гишүүнчлэлтэйгээр орж ирж байна л да. За энэ бол өөрөөр хэлбэл Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол цэргийн эвсэл биш болж хөгжихийг бол үнэхээр дэлхийн нийтэд харуулж байгаа. Учир юу вэ гэхээс бол үндсэндээ энтэг хятад улсууд бол хизээч нэг цэргийн эвсэлд бол орохгүй. Хоёрдугаарт бол Орос хятад хоёр бол ер нь бол Зэмзэмийн бүгд намт хятад улсын дарга байх үед бол ер нь бол Орос хятад хоёр бол 1950-ад оны холбоотны харилцаанд хизээч эргэж орохгүй гэж ингэ тэмдэглэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл юу болж ирж байгаа вэ гэхээр бол үзэл баримтлалын хувьд бол энэ байгууллага ямар шүү чиг баримталтай хөгжих юм бэ гэдэг нь бол маш тодорхой болж ирсэн гэж. За хоёрдугаар нэг үндсэл нь бол юу вэ гэхээр за гишүүнчлэл байна, үзэл баримталд бол маш тодорхой өөрчлөлт гарсан. За гуравдугаар үндслэл бол юу вэ гэхээр Монгол улс, Оросын холбооны улс, Хятад улсын 3 хөршийн дээд хэмжээний уулзалт бол чухамхүү Шанхай хамтын ажиллагааны байгууллагын энэ хүрээнд бол үнд суурь тавигдаж за мөн 3 улсын эдийн засгийн коридорын энэ одоо томоохон мега хөтөлбөр бол чухамдал Шанхай хамтын ажиллагааны байгууллагын энэ хүрээнд үнд суурь тавигдаж ийм зүйлс. Тэгээ Монгол улс бол 2004 онд бол ажиглагч гишүүнээр бол 14 жил явлаа. Тэгэхээр би бол өнгөрсөн 14 жил Монгол улсын байр суурь бол туйлын зөв зөвтэй байр суурь байсан. За одоо бол бид нар бол дэлхийн дахинд өөрчлөгдөж байгаа бүс нутгийн өөрчлөгдөж байгаа дэлхийн олон улсын харилцаанд олон туульчин дэг журам төлөвшөж байгаа энэ үед бол бид нар өөрийнхөө энэ олон улсын бүс нутгийн олон улсын байгууллага Шанхай хамтын ажиллагааны байгууллагын талаарх байр суурьд шинээр өөр өнцгөөс ингэж хараад энэ чиглэлээр бид нар одоо орох чиглэлээр ингэж одоо хамтран ажиллах юм бол биднэрт бол хамтын ажиллагаа Монгол улсын хөгжил дэвшилд илүү өргөн боломжууд бол нээгдэж одоо болох юм а гэсэн ийм л одоо өнцгөөс бол харж байгаа. За дараагийн нэг өнцөг бол яг хуу Шанхай хамтын ажиллагааны байгууллагын аюулгүй байдлын асуудал байдаг. Хамтын ажиллагааны гишүүн орнуудын хооронд. За энэ аюулгүй байдал гэдэг маань бол олон улсын терроризм, салан тусгаарлах, шашны хэд туйлшрах үзлийн эсрэг гишүүн орнууд бол хамтын ажиллагаагаа уялдуулан зохицуулж идэвхтэй хамтарч ажиллах асуудал байж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ гишүүн орнууд бол энэ чиглэлд хичнээн амжилттай ажиллах тусам Монгол улсын говь алтай, ховд, баян үлгийн, баруун хязгаарын хөлийн аюулгүй байдал төдий хэмжээгээр баталгааж байна гэж. Тэгэхээр энэ үүднээсээ бол бид нар бол энэ хамтын энэ байгууллагад бол одоо элсэх чиглэлээр ажиллах нь бол ер нь бол зүйтэй юм байна гэж ингэж л одоо
үзэж байгаа юм л да. За их баярлалаа. За та 5 минутанд багтаагаад яагаад эсэхгүй байх хэрэгтэй юм бэ гэдэг тухай ярьж өгнө үү? За энэ Монгол улсын гадаад бодлогын амин чухал асуудлаар ийм өргөн хүрээтэй хэлэлцүүлэг явуулж, мэтгэлцүүлж байгаа нь бол бас манай гадаад бодлого уян хатан прагматик, олон толгууртай, идэвхтэй гэдгийг нэг илэрл. Нөгөө талаасаа Монгол улс бол арчлан засаглалтай, хүний эрхийг дээдэлдэг, хүний үг хэлэх, хэвлэл нийтлэх эрхчлөөг дээдэлдэг улс гэдгээ илэрхийлсэн ийм хэрэгэ гэж үзэж байна. За Шанхай хамтын ажиллагааны байгууллагын 8 гишүүн улсаас өнөөдөр Монголтой нэг үнэт зүйлтэй улс нь хин юм бэ гэдэг. Аливаа олон улсын байгууллага, олон улсын эвсэл форум болвол үнэт зүйлээрээ холбогддог байх ёстой. Тийм үнэт зүйлээрээ холбогдсон олон улсын байгууллагын сонгодог жишээ бол Европын холбоо байна. Умард Атлантын гэрээний байгууллага байна. За хамгийн үндсээр нь тэнд ардчлал гэж байгаа шүү дээ. Ардчил хүний эрхийг дээдлэх ёс. Тэгэхээр бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын үнд зүйл нь юу юм бэ гэж. Үнд зүйл нь бол харилцан итгэлцэх. Тэгээд аюулгүй байдлыг хамгаалах, бэхжүүлэх, сахин хамгаалах гэж. Тэгэхээр бол энэ улс орнуудын яг тодорхой эрх ашигтаар очиод буухтай зэрэг олон янзаар бууж байгаа юм л да. Өнөөдрийг хүртэл энэ Шанхай байгууллагын дээд хэмжээний уулзалтан дээр удирдагчдын хэлсэн үгэнд бол бид их ач холбогдлоо өгөөд түүнд зарим талаар итгээд ингээд Монгол улс бол үүний гадна хоцорчлоо. Эдэнд бол энэ дотор нь бүрэн эрх гишүүн байх боломж байсныг бид орхитуулчлаа гэж үзээд ах шиг байна. Жилдээ нэг удаа л уулздаг. Дээд хэмжээнд. Нэг удаа сүрлэг уулздаг, маш сайхан үгнүүдийг хэлдэг, олон сайхан уулзтууд болоод өнгөрдөг. Тэр нэг жилийн хугацаанд бол яг энэ байгууллагаа бэхжүүлэх чиглэлээр юм уу эсвэл бүтээн байгуулалт олон улсын төсөл хэрэгжүүлэх чиглэлээр ямар ч ажил хийгдээгүй 17 жил явсан байна. Зүгээр л уулздаг. Жилдээ нэг удаа төрийн тэргүүнүүд уулздаг. Хойтон Кыргызстанд уулзна, Бишкект уулзна. Тэр ойлгомжтой. Тэр болтол Бишкек харин энэ даргын үүргийг бол хятадын нэг жил хийсэн тэр даргын үүрэгтэй бол харьцуулахад тийм сайн ажиллаж чадахгүй гэдэг бол бас эргэлзээтэй. За Монголын хувьд ярих юм бол бид бүр эсэргүүцээд энэ байгууллагаас ерөөсөө хизээч юу ч хүртэхгүй, хизээч орохгүй гэсэн юм хатуу байр суурьтай хүн Монголд нэг олон байхгүй. Энэ одоо ойлж болохгүй гэж үзэж байгаа хүмүүсийн ихэнх нь бол энэ байгууллага чинь түүхий байна. Тийм ээ, төлөвшөөгүй байна. Эцсийн байдлаар энэ ямар байгууллага гэдэг нь бол тогтоогүй байна. Бүтээн байгуулалтын болоод бидний хүсэж байгаа интеграцийн, эдийн засгийн, дэд бүтцийн, хөрөнгө оруулалтын төслүүд хэрэгжээгүй байна. Мөнгө цааснд бэлэн биш байна. Шанхай банк байгуулах хятадын саналыг Орос одоо ч дэмжихгүй байна. Ийм л юмыг бид харж байна. За Шанхай байгууллагыг үндэслэгч бөгөөд гол чиглүүлэгч нэг улс Орос маань өөрөө Шанхай байгууллагыг олон улсын хамтын ажиллагааны том талбар байлгах уу? Эсвэл Евразийн том орон зай дээр түүний аюулгүй байдлыг хангах ийм цэрэг стратегийн эвсэл болгож хувирах уу гэдэг нь бол тодорхойгүй байна. Шанхай байгууллагын хурал дээр 8 улсын удирдагчдаас цэрэг стратегийн чиглэлээр зоригтой шийдэмгүй үгийг хэлдэг ганцхан удирдагч бол Путин байна. Сая Чэндоч гэсэн хэлсэн. Шанхай байгууллагын төрүүлэх зорилго бол терроризмтэй тэмцэх явдал мөн гэдэг. Тэгэд ямар санал тавьсан хөтэ зэрэг терроризмтэй тэмцэхийн тулд цэргийн хээрийн сургуулиуд хамтарсан сургуулиудыг улам ахиухан олныг хийе. Антитеррорист операцийг хамтарч хийе. Оперативын мэдээллийг солилцъё гэд. Тэгээд Афганистан руу орж ярьлаа шүү дээ. Путингой ярианаас бол яг тэр ШХАБ-ийн хурал дээр ярьсан ярианаас Монгол руу авчнаах юм ерөөсөө байхгүй. Энэ өмнөх хурлууд дээр ч гэсэн дандаа аюулгүй байдал ярьдаг. Афганистан дээр ямар асуудал ярьсан бэ? 3 том зорилго тавьж ажиллана гэсэн. Ямар 3 зорилго вэ гэхтэй зэрэг нэгдүгээрт Афганистаны нутаг дэвсгэрээс олон улсын терроризм тарахын эсрэг хамтран тэмцье. Түүнийг буцаахё. Хоёрдугаарт Афганистаны нутаг дэвсгэрээс хар тамхины үйлдвэрлэл тархалтыг таслан зогсооё. Гуравдугаарт Афганистанд үндэсний эвлэрлийг тогтоож эдийн засгийн сэргийлтэнд тусалцаа үзүүлье гэдэг ийм 3 зорилго тавьж. Шанхай байгууллагад 1 жилийн хугацаанд энтх Пакистан хоёр хэр яаж ажиллав гэдгийг өнөөдөр Оросын судлаачид гаргаад тавьчихж байна л да. Би цэндод яриаггүй боловч Оросын хүрээлэнгүүдэд, Оросын эрдэмтдийн бүтээл номуудад, сайтуудад тавьсан бүтээлүүдэд байгаа тэр илтгэл
мэдээллээс үтгэхэд Шанхай байгуулагчин дотроо 2 клуб болж хуваагдах юмцтай талцах маягтай. Ялангуяа аюулгүй байдлын асуудлаар тэр дундаа Афганистаныг зохицуулах асуудлаар бол гурвалсан 2 бүлэг үүсгэх гэж байгаа. Энтхэг оролцоод энтхэг Орос Ираны 1 бүлэглэл. Гурвалсан бүлэг. Пакистан оролцоод Пакистан, Орос, Хятадын бас 1 бүлэглэл гээд. Ингээд нөгөө бидний хүсэж байгаа юм. Одоо өнөөдөр манай ерөнхийлөгч засгийн газар Монголын ард түмний хүсэж байгаа нөгөө эдийн засгийн бүтээн байгуулалт, нөгөө дэд бүтц, нөгөө эдийн засгийн хонглууд, нөгөө хийн хоолой, нефтийн хоолой, зам, дэд бүтцийн бүтээн байгуулалт чинь үндсэндээ Си Жинпин даргын амар л яригдлаа, бос хүний амар яригдсангүй. Хойтон бол Си Жинпин дарга түүнийг Бишкект ярих бах. Тэр нь бол Хятадын 1 бүс 1 зам бүтээн байгуулалтын тэр том төслийн хүрээний ажил байхгүй юу? Шанхай байгууллагын гишүүн орон мөн гэж түүнд эдийн засгийн өгөөмөр гараа сонгох гэж байгаа юм биш. Угаасаа 1 бүс 1 замын бүтээн байгуулалтын Евразийн 6 том гүүр гэдгийг чи 2 дахь гүүр нь Хятад, Монгол, Оросын гүүргээ заацсан. Бүр Дорнот Оросыг хойд Хятадтай холбох гүүр Монголоор дамжина гэсэн том төлөвлөгөө байж байгаа. Энэ үл Шанхай байгууллагын гишүүн болох болцолтойгоор хэрэгжүүлэх юм биш. Сая ингээд дэд хэмжээний уулзалт болохын яг өмнөх өдөр 3 улсын удирдагчид уулзж байна. Бидний хүссэн бүх юмд хариу өглөө шүү дээ. 3 улсын эдийн засгийн хонглыг өргөжлүүлэх гэлээ. Тийм ээ? Эдийн засгийн бүтээн байгуулалт, дэд бүтцийн салбар руугаа орж ажиллая гэлээ. Тийм ээ? Монголд галийн хөнгөлт үзүүлэе гэлээ. Монголын бараа бүтээгдэхүүнийг авъя гэлээ. Гэхдээ манай төр засаг, манай ерөнхийлөгч, манай төр засаг, манай улс төрийн хүрээнийхэн энэ ажлыг сайн хийж чаддаг, хэрэгжүүлж чаддаг. Тэр дундаа дипломатууд бол бүрсэн ажиллаж чаддаг. Гэмн монголчууд ялангуяа энэ худалдаа эдийн засаг бизнес эрхэлдэг, аж ахуй эрхэлдэг нөхдүүд бол яг бидний хүсснээр галийн татврын тэглээд өгчдөг. Гаргах юм юу ч байдаг. Одоо яг Орос, Хятадд ямар Шанхай байгууллагын орнуудад галийн татврын тэглээд өгье. Бууруулад өгье. Юу гаргах юм одоо? Тийм ээ? Танаа хоньны мах чинь шүлхийтэй байна. Малаа эмнжээж манайд махаа өгөө гэж хэлүүл цуудаг чинь хамгийн шившгтэй хэрэг биш гэж юу? Энэ зөвхөн монголчуудаас шалтгааллах ажил. Бид энэ 28 жилийн эдийн засгийн ужиг, энэ хатаг өвчин, ядуурл, ажилгүйдэл, энэ хөрөнгө оруулалтын уналт, гадаадын хөрөнгө оруулалтыг бүснүүлдэг, олон амлдаг, тийм ээ? Гадаадын хөрөнгө оруулагчдыг үргээдэг, дотооддоо эв түнжингүй байдаг, тийм ээ? Нэг амтай нэг цонхны бодлого явуулж чаддаггүйгээ авчиад Шанхай байгууллагаар гул бариад Шанхай байгууллагад элсчтэй зэрэг бүх юм сайн сайхан болно гэж ойлгож байгаа бол түүн шиг том өндөрл баг. За баярлалаа. Элсэх тусмаа Монгол улсад өндөр хариуцлага ирнэ. Тэгээ таны 2 дахь хэсгийн асуултыг цаашаа бид ярилцсан. Яг одоо Монголд яг энэ бизнес дээр амьдрал дээр юу юм бэ гэдгийг. Тэгэхээр би энэ дэмжиж байгаа талаас сая нэг 2 зүйлийг би сая ярьсан зүйлс нэг 2-ын тодруулж та хариулбал сайн байна. Яг зөндөө олон санаа орчлоо шүү дээ. Нэгдүгээр маш чухал санаа юу гарч ийн гэхээр ер нь хүмүүс нэгдэхдээ нийт харилцан зөвшөөрсөн хүндэлсэн ерөнхий үндсүүл дээр нийлнэ гэж. 2 хүн ч гэсэн нийлэхдээ тодорхой үндсэн дээр нийлж байгаа шүү дээ. Улс орон дээр тийм учраас энэ Шанхай байгууллагын тэр үндс нь юу юм бэ гэдэг дээр энэ хэсэгт хариулт өгөөч. Та юу гэж бодож байгаа? За хоёрдугаарт ер нь баахан ярьсан хийсэн юм байхгүй байна гэж. Дарга нар л ярьчихын тэгээд яах юм. Энэ хоёрыг та юу гэж бодож байна? За тэгэхээр 2002 онд бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын харт гэдэг баримтчиг бол батлагдаж гарсан. Энэ харт гэдэг баримтчигтэр бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол нэгдсэн үндэсний байгууллагын дүрмийг өөрөөр хэлбэл үйл ажиллагаанд удирдах болох тухай заасан байна. Энэ бол бие биеийн бүрэн эрхийг хүндэтгэх, нутаг дэвсгэрийн халтшгүй болон бүрэн бүтэн байдлыг хүндэтгэх, дотоод хэрэгт үл оролцох, харилцан хамтарч ажиллах, харилцаанд эргэтгэж хамтарч ажиллах гэдэг энэ бүх зүйлүүд бол өөрөөр хэлбэл Шанхай хамтын ажиллагааны байгууллагын харт дээр бол үндсэндээ сууж өгсөн. За нөгөө нэг зүйл энэ бол өөрөөр хэлбэл Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнууд хоорондоо үйл ажиллагаагаа болох нүүбийн дүрмийг баримтлал гэсэн үг шүү дээ. За дээр нь бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол нэгдсэн үндэсний байгууллагын нарийн бичгийн дарга нарын газар, ерөнхий ассамбле, за нэгдсэн үндэсний байгууллагын Аз номхон талаа эдийн засаг нийгмийн комисстой хамтын ажиллагааны самж бас байгуулсан. За тэгэхээр энэ бол өөрөөр хэлбэл юу вэ гэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагын өөрийнх нь бол үнд зүйлийг бол энэ олон улсын эрх зүйн хэм хэмжээ баримтлана гэсэн. За 2025 он хүртэлх 10 жилийн хугацаанд баримтлах стратегийн баталж гаргасан хөгжлийн стратеги гэж.
Энэ дээр бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага гишүүн орнуудынхаа бүрийн эрхт байдлыг хүндэтгэх, харилцан тэгш гишүүн орнуудын итгэлцлийг бий болгох, тэгээ хөгжил цэцгэлдэд тус түхэн үзүүлнэ гэж байгаа юм л да. За хоёрдугаар асуултан дээр би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг бол нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэгдсэн энэ бол засгийн газар хоорондын олон улсын байгууллага. Энэ бол өөрөөр хэлбэл одоо санхүүгийн дэлхийн банк юм уу, олон улсын валютын санч гэдэг юм уу, ийм бол өөрөөр хэлбэл санхүүжүүлдэг байгууллага биш. Интеграц шиг бол одоо томоохон мега төслийг хэрэгжүүлдэг байгууллага биш. Энэ гишүүн орнуудын хоорондох эдийн засгийн хамтын ажиллагаа, худалдаа, соёл, шинжлэх ухаан, боловсрол, байгалийн гамшиг, за бусад салбарын хамтын ажиллагаа, гишүүн орнуудын хамтын ажиллагааг хөгүүлэн дэмжиж тус түхэн үзүүлдэг ийм л одоо байгууллага л да. Тийм учраас бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад орно гэхэлэр өнөөдрийн хүртэл бол ямар ч томоохон төсөл хэрэгжсэнгүй л гэж байна. Гэтэл Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд тухайлах юм бол Казахстан, бүгд Хятад улсын хооронд газрын тосны маш томоохон мега төсөл ашиглалтанд ороод жилд бол 20 сая тонн газрын тосыг Шинжаан урд бол жилд нийлүүлж байгаа. За нөгөө нэг зүйл бол бид нар энэ гурван улсын эдийн засгийн коридор гэдэг чинь бол ерөнхийдөө энэ чинь бол бас Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд хэрэгжсэн. Энэ бол одоо нэг томоохон би хөтөлбөрүүдийн нэг гэж бодож байгаа. Энэ хэрэгжиж дуусах юм бол маш том хөтөлбөр юм а гэж. За тэгээд хоёрдугаарт нэг зүйл хэлэхэд бол Монгол улс бол энэ бүс нутгийн аюулгүй байдлын олон бүтцэд бол орсон. Тухайлх юм бол СИКА буюу Азад хамтын ажиллагаа итгэлцлийг бэхжүүлэх олон улсын баг хурал гэдэг энэ байгууллагын аюулгүй байдлын байгууллагын гишүүн. За тэгээд ACD буюу Азийн хамтын ажиллагааны яриа хэлцээ гэдэг бас аюулгүй байдлын байгууллагын гишүүн. ASEAN-ы аюулгүй байдлын бүсийн чуулган гэдэг бид нар энэ байгууллагын гишүүн. Тэр үедээ бид нар бол Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллагын 57 дахь гишүүн. 2012 он гишүүнээр хэлсэн. Тэгээд бид нар бол өөрөөр хэлбэл юу вэ гэхээр энэ байгууллагуудын гол үзэл санаа юу вэ гэхээр энэ гишүүнчлөлттэй орнуудынхаа хооронд итгэлцэл, сайн хөршийн хамтын ажиллагааг хөгжүүлэх. За тэгээд өөрөөр хэлбэл цаашдаа итгэлцэл их хөгжүүлэх гэдэг нь энэ л гол зарчмыг л баримталж байгаа юм л. Тийм учраас бол бид нар нөгөө яг бидний болгоомжилж байгаа энэ хүмүүсийн одоо энэ сайтуудаар гарч байгаа ч юм уу энэ болгоомжилж байгаа энэ зүйлүүд бол яг 14 жилийн өмнөх яг тэр болгоомжлол яг хэвээрээ байгаа байхгүй. Гэтэл 14 жилийн хойно бол олон улсын харилцаа манай хоёр хөршүүд бус нутгийн орнуудын хооронд асар томоохон өөрчлөлтүүд гарчаад байна шүү. Тэгэхэд бид нар яг өмнөх 14 жилийнхаа өнцгөр ингээд юмыг тайлбарлаад ахлаар одоо энэ бол бас л их асуудалд бол нэлээд төвөгтэй байдлыг бол бий болгож болох юм аа гэж ингэж бодож байна л да. За би манай дэмжиж байгаа талын түрүүний ярьсан хэсгээс танаас хоёр асуулт асууя. Үзэл баримтлалын хувьд бол одоо өөрчлөгдсөн. Одоо айгүй сайхан болцсон. Нэгдүгээр. Хоёрдугаар энэ байр суурь ингээ 14 жил ажиллагчаар яваад ирсэн. Одоо жоохон байр суурь өөрчлөё гэж. Энэ хоёр дээр та чивэл үнэхээр өөрчлөгдсөн юм үзэл баримтлал нь. Хоёрдугаар ямар үндслээр бид байр суурь өөрчлөх хэрэгтэй. Зүгээр 14 жил болчлаа гэдээ өөрчлөх хэрэгтэй юм уу? Энэ дээр та аргумент өгөөч барих. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын хүрээнд биш. Хоёр талын харилцааны хүрээнд, хоёр талын хамтын ажиллагааны хүрээнд Хятад Казахстаны тэр сүлжээ, тэр дэд бүтцийн чинь юмнууд хөгжиж байгаа юм л доо. Ерөөсө Хятадаас бол нөгөө нэг бүсэг зам гэдэг торгоны замын эдийн засгийн хүрээнд бол Хятадаас Лондон ортол галтрыг дахиулж байгаа шүү дээ. Энэ бол Шанхай хамтын ажиллагаанаас хамаагүй хайлсан том төсөл л дөө Хятадын дэд бүтцийн. Тэр төслийнхөө хүрээнд хэрэгжүүлсэн болохоос Шанхай хамтын ажиллагааны байгууллага үүнийг зохион байгуулаад хэрэгжүүлчихсэн төсөл ерөөсөө байхгүй. За бас нэг юм нь бол энэ 14 жилд юу өөрчлөгдөв гэдэгт би ямар дэвшил байсан уу байсан, гишүүдээр тэлсэн үү тэлсэн. За тэгвэл 14 жилийн хугацаанд ямар өөрчлөлт гарсан гэдэг бол 2005 оны Астанагийн дээд хэмжээний чуулга уулзалтаар хуучин зөвлөлтийн бүгд найрамд улсуудаас Америкийн цэргийг гаргуулах тухай уриалга бүхий тунхаглал гаргаснаар бол Орос Шанхай байгууллагад ямар байр суурьтай вэ, ямар бодолтой вэ гэдгийг харагдсан л. Америкийн нөлөөний хүрээг Төв Аз руу, хуучин зөвлөлтийн бүгд найрамд улс руу, Афганистан руу оруулахгүй байна гэдэг дээр л хатуу зогсоол тэр зорилгодоо нэг удаа хүрсэн. Ингээд 10 жил Оросын нөлөөний хүрээнд явсан Төв Азийн улсууд ойр мөнхнөөс за бүр тодорхой 15 оны намраас
C5 дээр нэмэх нь 1, Central Asia 5 нэмэх нь 1 гэж. Ийм Америкийн геополитикийн төсөл тавлаа хамрагдаад бүр тэрэн давраад одоо Казахстаны 2 бомбтайг Америкийн тэнгисийн цэргийн дамжлага бааз болгож хувиргаж байна л да. Тэгэхээр бол харин Шанхай байгууллагынхаа тэр дүүх гэдэг юм уу итгэлцлийг бол сөрсөн алхмыг Төв Азийн хийж эхэлж байна. За энэний манлайлагч нь бол Казахстан болоод Узбекистан болцсон явж байна. За араас нь Кыргызстанд бааз агуулгадах шиг байна лээ. Тажикстан тэр лөө орох юм байна. Ингээд явах юм бол нөгөө Шанхай байгууллагын доторх итгэлцэл гэдэг маань дахиад өөрөө эвгүй байдалд орох юм байна. Тэгэхээр ерөөсөө Шанхай байгууллагыг одоо бүрэн төлөвшөөгүй байгаа дээр нь Хятад бүр их мэдлийн алдаагүй байгаа дээр нь Орос бол цэрэг стратегийн чиглэлээр л энэ цааш нь урагшлуулах гал янз бүрийн саналуудыг гаргаад жишээ нь бол би Оросын Батлан хамгаалахын сайд Шогугийн дэвшүүлсэн саналыг энд ярил л да. Шанхай байгууллагын гишүүн орнуудын цэргийн зөвлөхүүдийн аппаратыг дэрэгдэн байгуулж ажилуулъя гэж. Юу аппарат яах гэж байгаа аппарат вэ? Нэг тийм хэрд хиймээр тийм чи яах гэж байгаа вэ? Яагаад гэвэл гэдэг. Тэгэл Оросын цэрэг стратегийн судлаачид эрдэмтэд бичгүй амаа цангатал ярьж. За Лавров сайдны нэг санал байж байгаа. Шанхай байгууллагын дэргэд эрсдэл аюулгүй байдлаас сэргийлэх төв байгуулъя. Юу эрсдэл ямар аюулгүй байдал? Байгууллага нь байж хахад нарийн бичгийн дарга нарын газар нь байж хахад тийм төвөр яах юм? Бишкек төвтэй олон улсын терроризмтэй тэмцэх нэг төв байгаа. Кыргызстанд. Нэгдсэн командалтай болгоод нэгдсэн зөрчил хүчинтэй болгоно гэсэн Оросуудын санал явж байна. Бүр тэр байтугана ингэж ярьж байгаа л да Оросын стратегийн судлаачдын тавьж байгаа санал одоо төрөлдөө хүргэж байгаа санал. Евразийн орон зайд аюулгүй байдлыг хангаж сахиулах гол байгууллагаар Шанхай байгууллага явуулъя. Ерөөсөө Евразид өөр энэ шиг юм хүчтэй байгууллага алга гэж. Ийм юм ярьсан байна. Сая нөгөө Чандагийн уулзалтын өмнө Оросын эрдэмтэд олон удаа хорол зөвлөгөө элдв юм хийлээ л. Тэгээд нөгөө Сочи форум дээр энийг бол хангалттай ярьсан байна лээ. Сочид болсон форум дээр. Энэ оны хаврал да. Гэхдээ эн чинь бол Оросын гадаад бодлого тусгалаа олдгийг. Тийм учраас Путин ерөнхийлөгч бол хамгийн эренгийн зоригтой дайчин үгсийг Шанхай байгууллагын хорол дээр хэлж байна гэж тийм. Ерөөсөө 14 оны Кримийг Оросд нэгтгэхэд Дорн Токрины мөргөлдөөн дэгдсэнээс хойш Орос ч бол өрөнд ертөнцөөс Америкаас бүрэн тусгаарлагдаад олон удаагийн санкцид өнөөдрийг хүртэл 4 жилийн санкцид орлоо. Ганцаардлыг үзлээ. Тийм учраас би Оросын гадаад бодлогын зөвлөлтөөр уулзалтанд оролцоо сууж байхад Оросын эрдэмтэд элчин сайд нар чөлөөтэй ярьж байна. Бид өрнөдрөгөө бол аюулгүй байдлын асуудлыг нэгдүгээр тавина. Дорн дургуй хамтын ажиллагааны асуудлыг тавина. Тэгээ Хятад гэж ингэж нэрлэж. Тэгэхээр мэдээж тэр нь бол бидэнд хэрэгтэй л дээ. Владивостокын форум гэдээ байж байна тийм. Энд бол оролцоход болохгүй зүйл байхгүй. Орос өөрөө ийм хүнд нөхцөлд байгаа тохиолдолд Оросд өнөөдөр хэн хэрэгтэй байдгийг. Ерөөсөө эдэнд бол А гэж хэлэхэд л амнаас нь баг тийм үг унах гэж байгаа. Холбоотон. Хамгийн хэрэгтэй юм Оросд өнөөдөр холбоотон л хэрэгтэй. Холбоотон, стратегийн холбоотон. Тэгээд түнш. Одоо өнөөдөр яагаад Казахстан, Узбекистанд хамгийн их гомдолтой байна вэ? Тэр хэрүүл нь сая цэндөө дуулцсангүй л дээ. Одоо бол ингээд цэндоогоос гадна ингээд эрдэмтэд нь бомбогдоод сайтуудад бичээд л юм. Тэр нөгөө стратегийн холбоотон урвчтай зэрэг маш их гомдолтой байгаа байхгүй тийм ээ. Одоо Америкийн иргэдийг Узбекистан, Кыргызстанд, Казахстанд визгүй нэвтрүүлнэ гэхэд л Оросын үндэсний аюулгүй байдал шууд занал хийлээ гэж Лавров сайд өөрөө мэдэгдэж шүү дээ. Америкийн иргэд тэнд визгүй орж ирэх юм бол. Ийм нөхцөлд би яагаад болгоомжлоод байна нөхцөл зэрэг Америктэй бид ямар харилцаатай вэ? Тийм ээ. Одоо нэг мянганы сорилын корпорацийн нөгөө олон зээл тусламж, нөгөө 3 дахь хөршийн бодлого, тийм ээ? Монгол Америкийн батлан хамгаалахын харилцаа. Одоо өнөө маргаашгүй эхлэх гэж байгаа хааны эрэлтгэрийн сургууль. Эний чинь Монгол Америкийн цэргийн хамт ажиллагаа 2003 онд үндсийн тавьсан байж байгаа. Энэ Афганистаны ISAF хүчинд Монголын цэрэг одоо алба хагаад Америк НАТОгийн бүрэлдэхүүнд явж байна. Иракийн эрхчлөлийн ажиллагаанд оролцсон тэр түүх байж байна. Сайхны түүх. Энэ бүх юмаа бид эргэж хянаж үзэх, засах, залруулах, эсвэл бүр орхих, бүр энийгээ зогсоох. Энэ рүү орох уу, яах уу гэдэг ийм сорилтын өмнө ирнэ шүү дээ. Тийм ээ? Бид энэ чинь нөгөө бүтээн байгуулалтаас гадуур юм. Энэ чинь Оросын өнөөдөр Орос тохиолдсон тэр геополитикийн ялагдалт нь бид хань болох ёстой болохоос дайсан болох ёсгүй. За. Элсчээж бид хань болно, тийм ээ? За ингээ хоёр талын гол санаануудыг сонслоо. Нөгөө тал нь тэр санаагаа яаж үзэж байгааг сонслоо. Бид Twitter дээр өдрөөс хойш санал аваа явж байгаа.
Өнөөдөр Twitter дээр ирсэн 100-аад хүмүүс санал өгсөн явж байна. Одоо 12 минутын дараа энэ санал асуух дуусах юм л да. Одоогийн байдлаар яг энэ одоо монголчуудын ерөнхий ойлголтыг төлөв илэрхийлж байгаа болов уу гэж бодож байна. Бүх оролцсон хүмүүсийн 51% нь элсэх нь буруу гэж үзэж байна. 16% нь зөв гэж үзэж байна. 33% нь мэдэхгүй байна гэж үзэж байна. Тэгээ энэ өнөөдрийн манай мэтгэлцээн бол энэ мэдэхгүй байгаа хүмүүст нөлөөсөн юм мэтгэлцээн болж байна. За одоо ингээд дүгнээд ингээд та бүхэн хоёр талын ингээд хоёр хэсэг аргументуудыг саналуудыг сонслоо. Тэгэхээр ер нь бол ингээд ганц хоёр үгээр хэлэхэд бол юм өөр болсоо, байр суурьаа өөрчилё. Бити урдах шигээ байгаа чи. Антилт болохоо зэрэг үгүй тийм биш ээ. Эдгээр зарчим нь суурь нь өөр болоогүй. Юм яг хэвээрээд байгаа юм шүү дээ 14 жил дотор гэдэг чинь. Тэгээд харин ч энэ сүүлийн үед болж байгаа юм нь жоохон Оросын тал нь илүү бариад ингээд байгаа юм уу? Евразийн хэмжээнд ер нь Орос бол одоо цэргийн өөрийнх нь чадварыг цэргийнхаа бүх чадамж боломжийг улам нэмээд байгаа том хүчтэй зэвсгүүд гаргаж зарласан байгаа тийм ээ. Гэсэн ийм хоёр төрлийн болгоомж. Энэ хоёр санаа бол манай энэ жилээр бүр хичээн олон жил судалсан, хийцэн дипломат хүмүүсийн багш нар, профессоруудын яриа гарч шít. Энэ бол одоо нийгэмд бид нэг юм бодолцоолох тийм шийдвэрээ дотроо гаргах, айл болгон дотроо бодоод байгаа. Яг л энэ ардчилсан орн болохоор бид ингэж ээж эндээс иргэдээс шийдвэр гардаг болохоос биш одоо ардчилсан биш орн шиг дээрээс нь тушаад үйл учраас одоо ийм ярихаас өөр сонголтгүй болчиход байна шүү дээ тийм ээ. Ягаад гэвэл энэ бидний амьдралын хэмжээ юм аа. За одоо ингээ энд байгаа залуучууд та бүхэнд энд оролцож байгаа бүх хүмүүст асуулт асуух боломж өгж байна. Гэхдээ баруун талаас нэгийг дараа нь зүүн талаас нэгийг. За баруун талаас. Ямар асуулт энд байна? За тэгвэл зүүн талаас. За дэмжигч талаас Монголын ногоо нам. Одоо манайхан бол одоо ХУИС захих бодлогыг дэмждэг. Швейцар мэт хөгжин 100 жилийн өмнө данзангүй хэлжсэн тийм ээ. Тэгээ одоо Европын холбоо байгуулагдаад нэг явхад Швейцар улс энэ бол оршин тогтч чадж байна. А Европын холбоод бол одоо ингээд задрах асуудал ороод Англи улс гарч байна. Энэ ШХАБ-ийн юу чи явандаа ингээд бас зарим улсууд гарах асуудал гарвал тэр үед бид нар ямар байдлаа вэ? Өөрөө ингээд хэрүүлийн голомтлоггүйд орчих юм шиг үстэй нэгдүгээр. Одоо нэгдсэн үндэсний байгууллага та ярьж байна. Нэгдсэн үндэсний байгууллага байхад одоо Япон манай улсад цөмийн хогоо иглээ болох гал Америкч ярьж ирсэн шүү дээ. Одоо энэ ШХАБ-т орчих юм бол Хятад Оросоор манад нэг цөмийн хогоо иглээ бууруул яг. Танаахан өргөн удам газар нутагтаа энэ чинь цөмийн хогоо иглээ болчихъя. Социализмын үед одоо мардаад цөмийн одоо уран олборлж ирсэн. Оросод одоо маш их ураны нөөц Монголд байгаа олборлно гэж Путин ярьж байна. Дараа жил Монголд ирнэ халахгүй л гэж ярьж байна. Тэгээ энэ юмлуу гэж хамаагүй гүйж ороод өөрсдийн ашиг болохоос илүү хүнд ашиглуулчих вэ гэдэг ийм болгоомжл байна. Тэгээ цөмийн ХУИС захих бодлогоо урагшлуулад олон тулгуурт гадаад бодлого бид нар чинь бас нөө цөмийн зэвсэггүй бүс нутагтаа батлагдсан байгаа нэгдсэн үндэсний байгууллага тийм ээ. Эвсэлд үл нэгтгэх энэ хөдөлгөөнүүд байна. Энэ асуудлыг явуулаад ингээд дэртэд рүү гурван улсын хооронд хамтын ажиллагаа явагдаж байна. Тэгэхээр энэ эвсэлд ингээд орчоод шил Монголд одоо цөмийн хойгоогдол болохгүй гарант одоо байхгүй. Та энэ дээр таны байр суурь юм. Би бас энийг хариулсан түрүүний бас Баярхүү судлаачийн юун дээр бас нэг хариулт хэлье гэж бодож байна л та. Тэгэхээр сая бол Баярхүү судлаач бол зөвхөн Оросын гадаад худлын тухай ярьлаа шүү дээ. Баруунтай ямар асуудалтай байв. Гэтэл Шанхай хамтын ажиллагааны байгууллагаас гарсан албан ёсны бүх баримтчгүүдэд бол Орос Хятад хоёрын хооронд ийм одоо сөргөлдөөний юмнууд бол албан ёсны баримтчгүүдэд нь бол байхгүй. Орос бол Америкийн нэгдсэн улстай юм өргөнд Европын орнууд эдийн засгийн хоригтой. Тэгээд тэр холбоотон байна уу хайгаад байна уу гэж. Тэгэхээр өнөөдөр бол Орос Хятад хоёр бол холбоотон улс биш. Энэ бол засгийн газар хоорондын байгууллага. Энэ хоёр том манай хоёр хөрш бол энэ байгууллагын нэг гişүү. Тийм учраас бол би энийг юуны өмнө бол онцчлээ. За тэгээд тэр яг уу Монгол улсад одоо цөмийн хаягдлыг булшлах энийг бол миний ойлгож байгаагаар бол энэ бол хуулиар хориотой шүү дээ. Зүгээр янз бүрийн хардлага тухайн үед бол Японы одоо Фукушима Дайчи атомын цахилгаан станцад цацар идэвхтэй байсан одоо үйлдвэрүүд Монголд бол өндөр одоо бараг л 10 хэдэн тэрбум доллараар одоо булшлуулах ийм асуудал бараг шийдэгдсэн чахуу хэвлэл мэдээлэл гаргаж ирсэн те. Гэтэ би энийг бол жишээлх юм бол яг албан ёсоор Монголын засаг хүлээж аваад Японы засгийн газар Монголд нийлүүлэхээр болсон
гэсэн ийм юмнуудыг бол би албан ёсны ийм хилэлцээр энэ юмнуудыг бол огт хараагүй л дээ. Ер нь бол зүгээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагад одоо бид нар бол ирээдүйд гишүүнээр элслээ гэхэд бол энэ асуудал одоо гарч ирвэл яахан бэ гэсэн ийм асуудал байна. Тэгэхээр Монгол улс бол энийг бол хуулиараа оргилцсан учраас цөмийн хаягдал цацварт төцийг Монгол улсын нутаг дэвсгэрт бол яахыг бол хуулиараа оргилцсан. Бид нар бол өөрийнхөө хууль дүрмтэй улс энийг л баримталж явна л да. Энэ дээр зүгээр нэмж хэлэхэд бол яг энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол төлөвшөх болоог байна гэдэг юм л да. Тэгээ би бол энэ олон улсын байгууллагыг төлөвшлийг ямар критериэр тогтоодгийг бол би ер нь сайн мэдэхгүй байна. Өөрөөр хэлбэл тухайн 1986 оны олон улсын олон улсын байгууллага хоорондын олон улсын Вен конвенц гэж байдаг. Энэ конвенцээр бол тухайн олон улсын байгууллагын дүрмдээ юу гэж өөрсдийнхөө эрхэм зорилго алсын араа үйл ажиллагаанд баримтлах зарчмуудаа юуг тодорхойлсон. За тэгээ өөрийн хөгжлийн ирээдүйн үзэл баримтлалуудыг хэрхэн томьёолсон. Эндээс нь бол тухайн байгууллагын хаашаага хөгжих гэж байгаа ямар зарчим баримталж байгаа гэдгийг бид нар тэр баримтчгээс нь харна шүү дээ. Түүнээс биш одоо тэгэх гээд байна, ингэх гээд байна гэдэг юм уу? Ерөнхийдөө бол яг Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг бол өрөндийн орнууд бол НАТОгийн эсрэг гэж энэ өрөндийн орнуудын илүүтэй геополитикийн судлаачид бичдэг. Тухайлх юм бол Азийн дэд үтсийн хөрөнгө оруулалтын банк, БРИКС-ийн хөгжлийн банкыг байгуулсны дараа бол энэ банкуд бол одоо жишээлх юм бол валютын сан дэлхийн банкны эсрэг байгуулагдаж байна гэл ингээл хардаар бичдэг л байсан. Тэгээ өнөөдөр бол энэ хоорондоо маш их сайхан хамтран ажиллахын боломжуудыг бол Катерина Лагард бол өөрөө хэлсэн бид нарт асар их боломж байна гэдэг. Тэгэхээр бид нар бол асуудлыг бол хөндрүүлэл ярил урагшаа явахгүй. Тэгэхээр бид нар бол нөхцөл байдалтай дүн шинжилгээ хийгээд ирээдүйн рүү чиглэсэн үйл ажиллагаа боломжуудаа харах хэрэгтэй. Тэгээ энэ дээр бид нар орж ажиллах юм бол бид нар бол одоо хоёр хөршигөө гол нь энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагад гишүүнээр илсэхдээ тухайн асуудлыг ярихад бол ихэнхдээ хоёр хөршигөө ерөнхийдөө голдууд муулж гал байна л да. Муулал. Тэгсэн мөртлөө бид нар бол сая Монгол улсын гадаад иргэн сайд бол сая өнгөрсөн саруудад Оросын холбооны улсад сэргээ лавравтай айлчлал 110 тэрбум рублийн одоо зээлийн эрхийг нээгэл сая Шанхай хамтын ажиллагааны байгууллага гишүүн орнуудаа 30 тэрбум юаны зээлийн суугийг сая ингэж нээж байна. Тэгээ энэ бол хамтын ажиллагаа. Тэгэхээр Монгол улс бол 2030 он хүртэл доктортой хөгжлийн үзэл баримталтай ядуурлыг бол 2030 онд орон мөргөө арилгахыг заасан байж байгаа. Тэгээ бид нар бол энэ ядуурлыг бууруулахын тулд энэ том мега төслүүдийг бол хөдөлгөх яг энэ Монгол улсын хил залгаа байж байгаа энэ цорын ганц бүс нутгийн засгийн газар хоорондын байгууллагада хөндлөнгөөс нь шилний цаанаас ингээд ажиглал ингээд юу ч хийхгүй суугаад яваад болно та. Яг тэгэхээр энэ байгууллага Монголгүй хөгжөө явуулчихна. Орос Монгол хоёр Монголгүй хамтын ажиллагаа урагшилж байна. Тэгээ бид нар бол ингээд янз бүрийн хөндрүүлсэн асуудлаар ингээд яриад явах юм бол энэ бол зах хязгааргүй. Тэгээд цаг нь болоогүй гэхээр би одоо цагийн хизээ болохыг яаж хэмжих гэдгийг бас сайн ойлгохгүй байна л. Тэгээд олон улсын байгууллагын чинь төлөвшил болоогүй байна гэдгийг одоо ямар хэмжүүрээр болоогүй байна гэдгийг би сайн ойлгохгүй. Яг таны дахиж тодорхойлоод ийм юм асуумаар байна. Энэ Монголоор дамжуулаад коридор барина гэдээ олон жил ярьж байна. Одоогоор зурагшгаагүй байна. Яриан дээр саасан дээр л. Тэгээ Шанхайд илсэхгүй бол энэ коридор нь байхгүй байх хэрэгтэй юм гэж та үзэж гин үү? Та яа юу гэж үзье? Энэ Шанхайгүйгээр энэ коридор чи баригдахгүй юм уу? Эсвэл заавал илсчиж баригдах юм уу? Энэ дээр үзэл бодлоо хэл. Зүгээр би бол өөрөөр хэлбэл Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол өөрөө томоохон төсөл хэрэгжүүлдэг юм одоо эдийн засгийн олон улсын эдийн засгийн бол байгууллага шүү. Шанхайгүйгээр явах уу энэ төсөл чи? Энэ үү? Энэ бол одоо тэгж асуудлыг тавьж болохгүй. Яг тэгэхээр энэ нь бол Шанхай хамтын ажиллагааны ажиглагч байгууллагын энэ хүрээнд 3 улсын коридорын үндсүүр нь тавигдсан. Энэ хүрээнд нь тавигдсан байхгүй. Тэгэхээр би бол одоо жишээ нь сая бол ингээд Монголын нутгаар бол хин хоолой тавих асуудлыг бас ярьж шít. Тэгэхээр бид нар бол одоо ингээд янз бүрийн өргөн боломжууд байхад идэг. Тэгэд энэ хоёр хөрштэй итгэхгүй. Тэгээд одоо том төслүүд яриад байна л да. За та юу гэж бодож байна? Монголчууд хоёр хөрштэй итгэхгүй биш итгэж байгаа маа. Энэ 3 улсын эдийн засгийн хөнгөлийн асуудал чинь бол нэлээд дээр үе дэрэгдсэн асуудал л да. Монгол улсын талын зам гэдэг санаачлаг гарч байхад бол 14 онд Монгол улс
Шанхай байгууллагын хүрээнд энийг хэрэгжүүлнэ гэж шийдэв л дээ. Хятадын торгоны замын эдийн засгийг угтуулаад далайн замаа тавьчихсан. Далайн замын 5 хонгол сүүлдээ баяжаад 9 хонгол болцсон явж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэрнийх нь тээзүг хийцсэн. Одоо мөнгөний хүртэл босгоцсон улсууд байж л шүү дээ Монголд. Тэгэхээр бол Шанхай байгууллагын гишүүн байсан тохиолдолд танайд бол илүү дотн сайн ажилланаа, илүү та нарт сэтгэлтэй ханднаа гэдэг юм уу? Эсвэл манай их хурлын хаалттай хуралдаан дээр ярьдаг шиг зүгээр л авч ашиглахын донд тусаад Шанхай байгууллагад энтхүү Пакистаны өмнө ороод элссэн бол бид төмөр замаа давуулчих байсан юм аа. Хайрын юм гээд ингээд амаа бариа сууж яхах тэр чинь бол арай л гин томоогүй ойлголт л доо. За их хурлын тухай ярихгүй. За танаас ямар асуулт? За. Тэгэхээр ерөнхийдөө бол ингэж ярьж байна л да. Няцаагч талаас болохоор Шанхай хамтын ажиллагааны байгууллагт Монгол элснээр ямар нэгэн байдлаар бол ямар ч ашиггүй байна гэж яриад байна. Тэгвэл тэгээд эсрэгээр бас нөгөө нэг Оросын холбооны улсад ямар нэгэн байдлаар холбоотой ч юм уу эсвэл тийм дэмжигч улс хэрэгтэй байна гэж бас яриад байдаг. Тэгвэл эсрэгээр манайх бүр ямар нэгэн байдлаар итгэхгүй, ямар нэгэн байдлаар нөлөөгүй холбоотой байснаасаа илүүтэйгээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагт элсээд арай одоо Шанхай хамтын ажиллагааны дотор гагч байгаа байр суурьд нь илүү дэмжлэг үзүүлвэл бас арай өөр харагдах юм болов уу гэж бодоод байна. Энэ л дээр таны бас байр суурь ямар байна? За бид ер нь яг Шанхай хамтын ажиллагааны байгууллагыг бол би яг онцолж яваад бол айхтар шөмжилж байгаа юм биш шүү дээ. Доторх байр суурьуд нь зөрөөтэй байна. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын локомотив нь үндсэндээ өнөөдөр хятад болчиход. Локомотивыг хэрэгжүүлж байгаа гол зэвсэг нь бол нэг бүс нэг замын бүтээн байгуулалт төсөл болчиход явж байна. Хятад шиг ингэж үнэнч ажиллаж байгаа олон салбарт Шанхай байгууллагын төлөө сэтгэл санаагаа зовоогоод ингээд мөнгө төгрөгөө гаргаад огшлуулж байгаа улс нөгөө 8 дотор нь нөгөө 7 дотор нь одоохондоо байхгүй байна л. Тэгэхээр хятад л байна тийм. За хятадын хувьд бол нэг бүс нэг замаач урагшлуулсан Шанхай байгууллагаа ч хөгжүүлнэ. За тэгээд нэг том галт тэргэл уршаа явах нь шүү дээ. Тэгэхээр бол тэнд бол Сижинпин даргын бидэнд өгсөн амлалт байж байгаа л да тийм ээ. Хятадын хөгжлийн хурдан галт тэргэнд суугаач гэж өрсөн шүү дээ тийм ээ. За тэгэхээр бол бид бол өөрсдөө сайн өөрсдөө эзэн хичээвэл гишүүн болсон болоогүй монголчуудын тийм ээ уггүй чармайлт хүчин зүтгэл хариуцлагаас шалтгаалаад бид тэр хурдан галт тэргэнд сууж болно. За би бол ингэж яриад байна л да. 1990 онд арчилсан хувьсгалыг хийгээд цагаан барин жилийн хувьсгалыг хийгээд шинэ үндсэн хуулиа батлаад монголчин эрх хүчнийг арчилсан бас болцсон байна. Парламентын засаглалтай арчилсан болсон. Арчил юугаа өгсөн бэ гэдэг дээр бол өгсөн өгөөж нь их байгаа шиг байна. Ямар ч байсан арчилсан засаглалтай арчилсан үнэт зүйлтэй улс Шанхай байгууллагын үнэт зүйл өнөөдөр юу вэ? Ялангуяа Шанхай байгууллага дотор байгаа тэр нэгдсэн дуу хоолойтой байх, нэгдмэл байр суурьтай байх, уялдуулан зохицуулсан гадаад бодлого явуулна гэд ингээд явчихтай зэрэг манай 90 оны сонгож авсан зам. За тэгээ манай нөгөө гадаад бодлогын үзэл баримтлал, үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал заасан нөгөө заалтууд энэ чинь бол нөгөө 3 дахь хөршийн бодлого чинь тэр чигтээ хянагдах хэмжээнд ч юм уу тийм ээ зогсох, буурах, төвшин доошлох тийм хэмжээнд очихоор зүйл байгаа байхгүй юу. Тэгэхээр эхлээд бид дотоодоо учраад олно гэдэг чинь Шанхай байгууллагад элсэхээс өмнө одоо 3 дахь хөршийн бодлогыг хэдүүлээ доод төвшөнд аваач гэдэг юм уу. Аюулгүй байдал гадаад бодлогын үзэл баримтлалаас тийм заалтыг хасаж гэдэг юм уу тийм ээ. Тэргүүлэх чиглэл нь Шанхай байгууллагад элсэх явдал мөнгө заадаг ч юм уу. Ингэж бид нэгдсэн бодлоготой болж уршаа явахгүй бол өнөөдрийн байдлаар бид ингээд өргөн хэлэлцүүлэг өрнүүлэл их хурал дээр санал хуваагдаад байж хаас өөр зам байхгүй. Одоо бидэнд өөр гарц байхгүй. За ингээд мэтгэлцээ сууж яхал юм үлдэж байна юм хэлэлцээр байгаа. За нэг асуулт автсан. Та саяхан тэр нэмж хийх үгүй. За ганцхан юм л дээ. Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол гишүүн орнууд нь бол гадаад бодлогоо уялдуулан зохицуулна гэсэн ийм заалт бол байхгүй. Энэ бол бүх улс орны бүрэн эрх бие даасан гадаад бодлогыг хүнддэг. Ийм заалт бол энэ дээр байхгүй. Тийм учраас өнөөдөр бол Казахстан бол бие даасан гадаад бодлогоо болоо ерөнхийлөгч нь Америкийн нэгдсэн улстай альчлаад хамтын ажиллагаагаа хөгжүүлээд Узбекистаны ерөнхийлөгч сая энэ онд өвөл бол Америкийн нэгдсэн улстай альчлал хамтын ажиллагаагаа хөгжүүлж явж байгаа. Тийм учраас бол одоо Хятадын дагсан гадаад бодлого юм уу эсвэл Оросын дагсан гадаад бодлого гэдэг ийм өөрөөр хэлбэл одоо Хятадын дуу хоолойгоор явуулна гэж ийм одоо хүйтэн дайны үеийн ийм зохицуулалт гэдэг ийм нэгдсэн гадаад бодлого байхгүй. Европын холбоо бол нэгдсэн гадаад бодлогыг Лисбоны одоо гэрээнд бол зааж өгсөн л дөө. Тэгээ өнөөдөр бол харин энэ бол өөрөө маш хүнд байдалд орж байна. Тэгэхээр бол
засгийн газар хоорондын байгууллага гэдэг ч юм бол гишүүн улсуудынхаа хоорондын хамтын ажиллагаа хөгжүүлэхэд тус төхөн үзүүлнэ л гэж. Энэ талаас нэг асуулт өөр хүн асуулт. За Би нэг асуулт асуух гэсэн юм аа. Тэр нь болохоор одоо бид нар геополитик одоо эдийн засаг хоёрын яг чиглэлээр яриад байна л да. Геополитикийнхаа үр нөлөөг Монгол улс алдахгүй тулд одоо бид нар Шанхай хамтын ажиллагааны байгууллагад хэрвээ элсэх юм бол зөвхөн ганцхан босоо чиглэлийн дагуу үйл ажиллагаа явагдана гэсэн. Манай улсын гадаад бодлого улс төр бид нар дээр ирэх бас нөлөөж гэсэн. Яагаад гэвэл Орос хятад хоёр их гүрэн байхгүй. Тэгэхээр энэ хоёрын нөлөө бол биднэрт яалчгүй тусна. Хэрвээ бид нар Шанхай хамтын ажиллагаанд элсэхгүй одоогийн статусаа хадгалаад үлдэх юм бол гадаад бодлогын үзэл баримталтаа одоо өөрчлөлт оруулахгүй одоо 3 дахь хөрсийн бодлого гэдэг чухал хэвээрээ явна. Тэгээд дахиад босоо хэвтэй чиглэлтэй гадаад бодлогоо явуулах боломж байгаа байхгүй. Тэгэхээр энэ байгууллагад зөвхөн одоо тэр мега төслийг хэрэгжүүлнэ гэснээр элсээд тэгээд дараа нь хоёр их гүрнийхаа байнгын хараат нөлөөт байдал руу ороод эргээд нөгөө социализмын үеийн одоо ханган нийлүүлэх бааз чиглэл рүүгээ орох боломж харагдаад байгаа байхгүй. Яг тэгэхээр энэ хоёр гүрэнчин бол яг хоёр өөрийнхөө стратеги гаргаад энэ байгууллагын үйл ажиллагаанд оролцсон яваад байгаа. Бусд нь бол ерөөсөө өөрсдийн яг тийм нөлөөлөл байхгүй нэг ёсондоо бол энэ байгууллага нь яг энэ талаас харахад ямар ч одоо тийм төлөвшөөгүй байгууллага байгаа байхгүй. Энэ хоёр их гүрний гадаад бодлого дээр л үндэслэгдэж яваад байгаа. асуулт. Тэгэхээр одоо яг ийм одоо асуудалтай байхад яг элсэхэд бид нар дээр ирэх улс төр эдийн засгийн нөлөөлөл яах вэ? 3 дахь хөршийн бодлогоо манайх хаях ёстой юу? За тэгэхээр энэ бид нар бол олон улсын засгийн газрын хоорондын бүсийн байгууллагад элсэхгүй тухай асуудал ярьж байна шүү дээ. Түүнээс биш Монгол улсын гадаад бодлогын чиг шугамыг өөрчлөх тухай асуудал биш. Түрүүн бум ялагч дарга бол асуудал л та Монгол улс төвийгсгсэн гэдэг. Тэгээд сүүлийн үед бол энэ хэвлүүдээр бол бас Монгол улс бол төвийгсгсэн улс энэ төр гэдэг. Тэгээд Монгол улсын үндсэн хууль гадаад бодлогын үзэл баримтлал, аюулгүй байдлын үзэл баримтлал гол олон улсын гэрээ хэлэлцээрүүдэд Монгол улс төвийгсгсэн ийм ямар ч үг зүйл байхгүй. Тэгээд олон улсын эрх зүйд бол юу заасан байдгүй гэхээр олон улсын эрх зүйн нэр томьёог бол төсөөтэй эргэж болохгүй гэдэг. Тэгэхээр ийм нэр томьёо байхгүй бол Монгол улс төвийгсгэв. Тэгэхээр Монгол улс төвийг сахих санаач банк төвийг сахих санаачлаг дэвшүүлсэн 2015 он Монгол улсын ерөнхийлөгч цахиагийн хэлбэгт орж энэ санаачлагыг бол дэвшүүлсэн л дээ. Энийг бол олон нийтийн хилцүүлгүйгээр нэгдсэн үндэсний байгууллага зарласныг бид бол бүгдээр мэдж байгаа. Гэтэ энэ бол энийг дэвшүүлэхэд харин Монгол улсын гадаад бодлогын үзэл баримтлал үндэсний аюулгүй байдлын үзэл баримталд өөрчлөлт оруулахаар тэгээд банк төвийг сахих Монгол улсын хуулийг улсын их хурлаар хилцүүлэхээр ингэж бол асуудал явагдчихсэн. Тэгээ 2016 оны 7 сард АСЕМ-ийн дээд хэмжээний Улаанбаатарын 11 дахь удаагийн уулзалтаар энэ санаагаа бол даргын мэдээлэлд бол оруулсан. Тэгээд хилцэгдээд 55 орон хилцэгдээд хоёр хөрш Ликинцэн төрийн зөвлөлийн ерөнхий сайд Оросын холбооны улсын засгийн газрын тэргүү Дмитрий Медведев хоёр энэ уулзалтанд оролцсон. Тэгээд энэ баримт бичиг батлагдаж гарахтаа бол энэ зүйл бол байхгүй болсон. Тэгээд бид нар бол 16 оны АСЕМ-ийн дээд хэмжээний уулзалтаар банк төвийг санаачлаа хүртэл өөрөөр хэлбэл дэмжүүлж чадаагүй. Тэгээ энэ бол яг Монгол улсын гадаад бодлогын чиг шугамыг бол үнэхээр өөрчлөлтөр байсан. Бидний одоогийн юу бол юу вэ гэхээр бид нар олон улсын байгууллагад гишүүнчлэлтэй болох үгүй юу? Энэ бүс нутгийн байгууллага энэ ямар эерэг ямар сөрөг нөлөөтэй гэдгээ бид нар олон нийтээр л хилцүүлээд явж байгаа юм л. Тийм учраас та баярлалаа тэнд асуулт. За. Байна уу? Няцаагч талаас асуулт байна. Энэ байгууллага эсэхэд ер нь одоо санал нь манай талаас дамгаад адна эсвэл манай хоёр хөлшөөс ч юм уу те санал тавих шахалт юм уу тийм үзүүлж гинөө. Тий шахалт үзүүлж байгаа бол ямар байдлаар илэрч байгаа бол энэ шахалт нь. За. Ер нь бол Орос улсаар хатуу хүчний бодлого уулдаг байл. Ил тод шууд хэлдэг байл. Шанхай байгууллагад элсээч гэж. Өөр 2001 онд Монгол улсын ерөнхийлөгч бааванд энтхтэй ажиллаж байхад би тэнд элчин сайдын зөвлөх байсны хувьд хэлэлцэн сууж агаад энтхийн ерөнхийд сайд Вачпан амнаас тийм үг сонсч байсан. Монгол улс Шанхайд тавд элсэж болдгоо мө гэж. Тэгэхээр бол яг бааванд ерөнхийлөгчийг очихын өмнө Путин энтхтэй альчилсан байсан. Тэгээ Путиний дайсан үг байх гэж би хүлээж авчихсан. Тэгэхээр энтхгээр хэлүүлж ясныг бодоход 2001 онд анхны санал явсан ба. За хамгийн сүүлд хамгийн том санал бол 2016 оны сүүлээр улсын их хурлын даргаыг Оросд альчлахад Оросын төрийн дүмийн холбооны зөвлөлийн дарга Матвиенко шууд хэлсэн шүү тийм ээ. Ягаад элсдэг юм бэ? Танайд бол Шанхай байгууллагыг эсрэг үсдэг улсууд байх шиг байна. Харин элсвэл та нарт ашигтай шүү дээ.
За 2014 оны хавар Оросын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дарга Патрушев Монголд ирэхдээ бол хэрвээ Шанхай байгууллагад элсэн гэдэг баталгаа өгөхгүй бол Путиныг Монголд айчлуулахгүй, халах голын дайны ялалтыг ноёд оролцуулахгүй гэж элбүүдэр жирхэлэгч хэлээ тавьдсан л байсан л да. Тэгэхээр бол шахалт байсан уу байсан. Энэ элсний элсэхгүй гэдэг асуудал монголчуудын дунд энэ жил энэ хавар аслыг айх төшөө өрнөлөө. Яагаад гэвэл зэрэг эдийн засгийн форум дээр ерөнхийлөгч энэ тухай хэлснээс эхлээл нэг 2-7 хоногийн шөрөө мэтгэлцээнд явагдаж байна л да. Тэрээс өмнө нь энэ талаар нэг айхтар ярьж ирсэн бол байхгүй шүү дээ. За энэ уулзалт дараагийн Шанхайгийн уулзалт Кыргызстанд болтол энэ явагдана. Мэдээж. Тэгээд энэ хоёр хөршийнхөө тухай бид нар энэ хоёр хөрш ингэсэн тэгсэн гэхээсээ илүү энэ манай нийгэм дотор энийг яаж хүлээж байгаа вэ гэдгийг энэ хоёр хөршид хэлэхгүй болбол тийм үү. Тэгээд одоо манай дарга очоод би тэгнэгээ хэлчих юм бол манай дэрхэ үгүй бид зөвшөөрөхгүй нэг үед энэ ардчлалын систем чинь энэ улс чинь зөвшөөрөхгүй шүү дээ. Тэг энэ машинаар гэдэг ойлголтоор нэг талаасаа нөгөө талаасаа бид сайн ч хийсэн муу ч хийсэн магтсан юу ч ярьсан гэсэн хоёр хөрш чинь том хөрш болохоор агуу хөрш болохоор тэгэл байга байж л. Тэгээ энэтэй харин яаж харьцах вэ гэдэг механизм монголчууд дотроосоо гардыг байна гэсэн яриад энэ болж байна тийм ээ. За тэгэхээр одоо биднэрт 8 минут байгаа. Бид хоёрт 3 минут одоо хаалтын үг хэлэх боломж өгье. Яг гэвэл цаг хугацаа яг 1 цаг ингээд өнгөрчтэй. Тэгэхээр юу танд нээлттэй үг хэлсэн юм чинь эхлээд яг адилхан боломж олох үүднээс танд 2-3 минутанд багтаагаад яг одоо сүүлийнхээ базаад нэг хэлэхгүй юу. Яагаад хэлсэхгүй юм бэ гэж. Шанхай байгууллагын хувьд бол Монгол улс цаашдаа гүнзгий судлах хэрэгтэй. Ер нь Шанхай байгууллагын хэмжээнд байгуулсан өмнө нь энтхийг элсэхтэй 38 төрлийн гэрээ хэлцээрт гар үсгт зурж ирсэн юм лээ. Түүнээс хойш дахиад батлагдсан энэ дэд хэмжээний уулзлаа сая бол 20-д баримтчиг батлагдах шиг боллоо тийм. Эдгээр дотор Монголын яг эрх ашигтай зөрчилдөхөөр ямар заалтууд байна гэдгийг бид нэр бол бүх төвшөнд хуулийн маш их зохицуулалт хийж хуульчдын өндөр ийм баг гарч иж энэ бүх гэрээ хэлэлцээр энэ баримтчгуудыг судлах хэрэгтэй. Тэгжиж бүгдэнд нь нэгдэж орж иж энэ байгууллагын гишүүн бол. Тийм энэ процедурыг бид судлах хэрэгтэй. Тийм ээ. Сая бол ер нь олон хүн гэж ойлгож байсан шүү дээ. Энэ цандаад очиод ерөнхийлөгч элснээ зарлцхаал ингээл намраас энэ 3 улсын хонгил, эдийн засгийн хонгил бүтээн байгуулалт нь эхлээд төмөр зам тавигдаад эхэлнэ гэсэн ийм гэнэн томоогүй бэлэн зэлэн ойлголт явж байсан. Тэгэхгүй энэ процедураа судлана. Тэгэхээр сая 20-ыг баталж байна тийм ээ. Өмнө за 38 байж. За өнгөрсөн жил бас баталсан. Ингээд 60-70 төрлийн баримтчиг. Зарим баримтчгууд манай энэ судалгааны өсгийхэнд бол олдохгүй байна. Олдож өгөхгүй байна тийм ээ. Нууцын зэрэгэлтэй баримтчигч байх шиг байна. Тэгээ юугээ заачихсан юм бэ тийм ээ. Тэрийг бол бид мэдэх хэрэгтэй. Яагаад энэ Оросын судлаач нар яагаад ийм зоригтойгоор одоо Шанхай байгууллагын хүрээний соёлыг бий болгоё. Соёлын дархлаа бий болгоё. Америк болоод өрөндийн соёлыг Шанхай орнуудын хүрээнээс сэргийлье, халъя, шахъя. Тэр үеийнхээ Шанхай орнуудын кино, театруудын сүлжээ байгуулъя гэдэг ингээд бүр хадуурч явж штэ. Оросын эрдэмтэд бол бүр хадуурч. Энэ нэг л эрэгтэй болол ямар нэгэн баталгаа байгаа учраас л ингэж ярьж байгаа болохоос солиотой хүний үг шил дээ. Тэгэхээр энэ цаана юу байгааг бид мэдэх хэрэгтэй. Тийм ээ. Одоо бид ч гэсэн энэ няцаасан талч гэсэн, дэмцсэн талч гэсэн бүрэн судлаагүй ажил бид маргаад байгаа юм л да. Тэгэхээр ерөөсөө тэр олон баримтчгийн цаана гарч үзэх хэрэгтэй байна. Тий. Энийг л би энэ судалгааны байгууллага одоо энэ Шанхай байгууллагаар ажиллаж байгаа ажлын хэсэгч байдаг юм уу? Их хурлынханд бол одоо энийг яаралтай судалж эхлэеч ээ. Битгий цаг алдаач гэж л тийм уриаланд бод. За маш чухал үг хэлж байна. За та хаагаад. За тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол энэ өөрийнхөө нээлттэй вебсайтанд бол өөрийнх нь бүх баримтчгууд байж байна. 80 гаруй баримтчиг байна. За энэ 80 гаруй баримтчгийн бараг 70% нь бол ерөнхий сайд нар болоод төрийн тэргүүн нарын дээд хэмжээний уулзалтын. За сая ингээд Сэдэвгийн уулзалт. За ингээд саяын одоо дээд хэмжээний Сэдэвд болсон дээд хэмжээний уулзалтаас гэтэл Шанхай хамтын ажиллагааны байгууллагын нутаг дэвсгэрийн хүрээндх амь насны талтай өвчний цар тахлын тухай баримтчиг. За залуучуудын хамтын ажиллагааны тухай баримтчиг. Би ингээд бүх баримтчиг Шанхай хамтын ажиллагааны бол үйл ажиллагаа нээлттэй гэж байгаа. Тийм учраас бол өнөөдөр олон улсын байгууллага хаалттай олон улсын байгууллага бол би ойлгож байгаагаар байхгүй болсон гэж. Хүүтэндээ энэ үйл өөрчлөгдсөн. Тэгэхээр энэ дээр бол ингээд хамтын ажиллагааны байгууллага бол жишээлх юм бол 2016 онд бол аялал жуулчлалын хамтын ажиллагааны байгууллагын асуудал, за худалдааг хөнгөвчлөх асуудлууд байж байна. За тэгээд энэ
тээврийн асуудлыг хөнгөвчлөх, шинжлэх ухааны технологийн салбарт хамтран ажиллах, хөдөө аж ахуйн салбарт хамтран ажиллах, байгалийн гамшигын салбарт хамтран ажиллах, мэдээллийн технологийн аюулгүй байдал 2007 оны терроризмын эсрэг Шанхай хамтын ажиллагааны байхын конвенц батлагдсан. Энэ нь бол нэгдсэн үндэсний байгууллагын терроризмын эсрэг конвенцийг удирдах болгон Шанхай хамтын ажиллагааны байгууллага энэ конвенцийг баталж гаргалаа гэж. За хил дамнсан зохион байгуулалттай гинт хэрэгтэй тэнцэх, соёлын хамтын ажиллагаа, за тэгээд шинжлэх ухааны технологийн салбарт хамтын ажиллагаа, хүнсний аюулгүй байдлын салбарт хамтын ажиллагаа, сайн хөршийн урт хугацааны гэрээ хилцээрүүд гэхмэчлэнгээр ингээд хар тамхины хууль бус 8-тай хамтран тэмцэх, зэвсгийн хууль бус 8-тай хамтран тэмцэх гэдэг ингээд маш олон баримтчууд бол гарсан. Тэгэхээр бид нар бол сүүлийн 14 жилд бол манай стратеги судлалын хүрээлэн, олон судлалын хүрээлэн, их дээд сургуулиудын судалгааны судлаачид, за манай цэргийн судалгааны хүрээлэн энтергээд энэ чиглэлээр бол 14 жил бол маш их судалгаанууд гарсан. Одоохондоо бол болоогүй байна. За өнгөрсөн 14 жилийн хугацаанд бол бид нар бол үнэхээр ажиглагч байх нь бол зөв юм аа гэдэг. Тэгээ ингээд бол үндсэндээ бол саяын 14 хоног биш бүр 12 сард бол улсын их хурлын нийлтэн дээр бол ерөнхий сайд хөрөлцөх бол ерөн Шанхай хамтын ажиллагааны талаар бол бид нар шийдэл гаргах цаг нь болж ийл гэж. Тэгэхээр бид нар бол энэ энтгэг Пакистан 2 элсний дараа энтгэг бол маш том бие даасан ардчилсан одоо асар том ийм бүс нутгийн гүрэн энэ байгууллагад илсэн орлоо. Эндээс бол бид нар бол одоо энтгэг бол энэ хоёр гүрэн тавьчигдных юм уу? Дундад Азийн 4 уран стан байж Туркменистанаас бусна гişүн мэдэж шээ. Өнөөдөр эдгээрүүд бол одоо энэ бүтцэд ороод маш идэвхтэй ажиллаж байна л да. Тэгэхээр бид нар бол энд ороод одоо тусгаар тогтнолоо бараг алдчихна, эх орноосоо урвсан гэсэн одоо дэндүү юм хэтрүүлэгтэй юмуд ирж байна. Тэгэхээр бид нар бол бүс нутгаас хаан хамтын ажиллагаанаас одоо дангаарчлах юм уу, хөндөрөх, зожигрох тусмаа бол бид нар бол хөгжлөөс бол хоцрох юм аа гэж ингэж би харж байгаа юм л да. Тийм учраас бол бид нар энэ судалгааг бол цааш нь гүнзгийрүүлнэ. Энэ бол одоо яа харахгүй өшөө цааш нь судална. Тэгээд бид нар бол ер нь энэ байгууллах чиглэлд элсэх чиглэлээр л одоо өөрөөр хэлбэл хамтын ажиллагааг урагшлуулах ийм чиглэл барьж ажиллах нь бол туйлын зөв юм аа л гэж ингэж бодож байгаа юм л да. За ер нь бол одоо энэ ингээд улс орон даяар бий болж байгаа уур амьсгалыг бид нар ярьчлаа. Тэгэхээр хоёр хөрш бол бид нар хоёр талын хамтын ажиллагаатай. Гурвлаа зэрэг ажилдаг механизм бол гурван ерөнхийлөгчийн хэмжээнд уулздаг бол энэ Шанхай хамтын ажиллагааны хурлын үеэр манайх ажиглагч болохоор очиж уулзчаад байна шүү дээ. За энэ бол факт. Нөгөө талаас бид энэ хоёр хөрш ямар байна, юу хийж ин гэдгээс манай улс орн чи хамаар. Одоо хэд улс ч одоо урд хил дээр чинь бид нар одоо 160 км дүүр машинтай хүмүүс ч хонж ийлээ шүү дээ. Хичнээн удаа тэгэл манай нэг дарга очихоор хаяа цөөрчиж байгаа. Төвшингээс нь хамаарч байгаа шүү. Том дарга очвол араа цөөрчиж байгаа гэх мэт. Нэг юм анзаар хийж байгаа юм. Тэгэхээр энэ юу харуулж бид хөрсүүдээс хамаарл. Нэг талаас. Нөгөө талаас сая бид нар үнцэн биднийг өнөөдөр Монголын бидний гүнзгий байгаа зүйл бидний ирэх байгаа үгээр хэлэх хэрэг төр засгийг бид нар бий болгосон гэдэг хэрэг. Тэгэхээр энэ байдлыг бид нар за одоо эсвэл орно эсвэл орохгүй гэж одоо ингээд гараад мордоод өгч болохгүй ийм асуудал болчиход байна. Тэгэхээр энэ яриаг энэ Цэндаугийн уулзалтын дараа ерөнхийлөгчийн хэлсний дагуу хилцүүлгийг хийнэ гэж улс төр нийгмийн хүрээ. Энэ хилцүүлгээ одоо ингээд цаашаа хийгээд явмаар байна. Тэхийн тулд өнөөдөр та бүхэн оюун ухааны сайн мэдлэгийн их том санаанууд өглөө. Энийг бид задлаад судлах хэрэгтэй. Дараагийн уулзалт бол энэ чиглэлээр болно гэж бодож байна. За ямар ч тэгсэн юу энийг харуулж ирэхээр зүгээр л бид нар ингээд за тгийгээд ингээд шийдэж болдгүй нэг асуулт энэ дээр байна. Тэгэхээр одоо ардчилсан орны хувьд бүгдээрээ энийг илүү ойлгож, илүү сайн ярилцаж тэгээд хэрвээ нэгэнд шийдвэр гарах юм бол ирэг дээрээ шийдвэр гарцсан бол тэгээд энэ дарга нарыгаа за яваа тэгээл гэж хэлнэ үхээс биш. Нөгөө зүйл чинь бид нар хэлэхгүйгээр дахиад явж чадахгүй учраас одоо сая нөгөө Шанхай өмнө ямар яриа байсан хинээр очиж манай ерөнхийлөгч юу хэлж байгааг харуулж шээ тийм үү. За энэ бол ингээд их том ярианы эхэл боллоо. Өнөөдрийн манай энэ мэтгэлцээнд идэвхтэй оролцсон за нийт үзэгчдэд талархаж байна. Ирсэн залуучууд талархаж байна. Ялангуяа ингээд үнэхээр цаг заваа гаргаад энэ олон жил судалсан эрдэм мэдлэг хичээлээ зүтгэлээ ингээд шимжээгаад ярьсан хоёр одоо мэтгэлцэгчтэй одоо талархаж байна. Баяр хүргье. Талархаж байна.
За их баярлалаа хүн үзэгчтэй. Манай дараагийн мэтгэлцээн 2-7 хоногийн дараа явнаа. Баярлалаа.